Надад юу эрхэмгээч, найзууд минь эрхэм. Намайг өдий болтол хамт байсан чи эрхэм. Алдахдаа алдаж, онохдоо онож бүдэрч, адилхан зовлон гитэлхэн хамт зүдэрч, гинэн байхаасаа ухаа суух бүтээ, сайдаж муудасаад бүрийг хамт үзлээ. Найз минь, чамд итгэх итгэл минь хэвээрээ байгаа. Намайг сонсооч, бидний нөхөрлөл тиймээрээ бай, yeah. Юугаар би баян, найзуудаараа баян. Ямар ч хот би стакотын өдөөс найзаараа гоён. Намайг дундарсан дүүргэн, дотор минь нөхөж үүргэн. Миний эцгүүд миний өмнөөс бүгдэд хариулна. Надаас сайн талаа нууж, муу талаа харуулна. Намайг алтан оноод хүндэлж хайрлаж байдаг. Ялгаагүй чичсэн миний зүрхэд байрлаж байдаг. Найз гэдэг үгний үнцэн чамд оршиж Бидний байдаг. нөхөрлөл үнцэнтэй. Бид нар бүгдээрээ гэр бүлтэй. Үлдээсэн дурсамжууд ихтэй. Үлдсэн амьдрал түүхий бүтэй. Хэзээ ч уулзан яг л нэг занхаараа. Хэсэгхэн хоцож нэг нэмээ санахаараа. Хүүхэд шиг гинэ цайлган миний бага. Ууцах бүртээ бүх зүйлсээ яг ярьгаараа. Адал явдал дөрвөн мөчүүдэд хамт алхам. Асуулт бүрийн минь хариултыг чи надад өгсөн. Амархан, хэцүү зүйл болгон тэр хамт байсан. Хамтдаа зүтгэж, залуу насаа хамт төрсөн. Томоогүй хүүхэд байхаас минь томорч хамт зүрсэн. Толоомыг шоглоо болох цагт миний талд байсан. Тодоос тод харагдах дурсамжид хамт орших. Томоогүйхэн адтайгаа бүхнийг хамт орших. Баярлаж хөөрн хамт цагийг өнгөрөөх сайхан. Баялаг дурсамж бүтээлцээр байхан гайхан. Хайртай хүмүүсийн минь нэг хэсэг, хоёр дахь гэр бүл, хорогдох байр суурь, дурсагдах нэр. Гүн залуу насан дээр завгүйхэн гүйж яваач, уулзах болгондоо үнцэнтэй хэвээрээ байна. Завгүй амьдралтаа бүгд нухлууж яваач, зорж уулзах уулзалт минь хамгийн сайхан нь байна. Бидний нөхөрлөл үнцэнтэй. Бид нар бүгдээрээ гэр бүлтэй. Үлдээсэн дурсамжууд ихтэй. Үлдсэн амьдрал түүхий бүтэй. Хэзээ ч уулзан яг л нэг занхаараа. Хэсэгхэн хоцож нэг нэмээ санахаараа. Хүүхэд шиг гинэ цайлган миний бага. Уулзах бүртээ бүх зүйлсээ яг ярьгаараа.